Сайн байна уу? Би Дорхон байна. Та бүхэндээ цусаа бэлэглэх газруудын хаяг байршлыг танилцуулъя. Баянзүрх цус цуглуулах төв Бүхий өргөө улсын 2-р эмнэлгийн зүүн талд. Сүхбаатар цус цуглуулах төв улсын 1-р төв эмнэлгийн хажууд. Дүнжин гарав цус цуглуулах төв Дүнжин гарав 1 цэгийн үйлчилгээний дотор. Харин одоо та бүхэнд цусаа өгөхөөс түр татгалзах шалтгаануудыг хэлж өгье. Сүүлийн 6 сарын хугацаанд мэс ажилбар, шивээс, зүү, хануур эмчилгээ хийлгэсэн бол дархлаажуулалтын тарилга хийлгснээс хойш 14 хоногийн дотор хашил өвчин сэдэрсэн тохиолдолд шүдний эмчилгээ хийлгснээс хойш 1 сарын дотор гимтэл, бэртэл болон хомхоо, идээд үрэвслийн үед антибиотик болон эмийн эмчилгээ хийлгэж байгаа тохиолдолд цусны даралт хэлбэлзэлтэй байгаа үед ариг сохтууруулах ундаа хэрэглэснээс хойш 3 хоногийн дотор жирэмсэн, бүхүүл болон сарын тэмдэг ирсэн үед цусаа өгөхөөс түр татгалзаарай. Цусаа өгөхөөс бүр мөсөн татгалзах шалтгаан. Илэгний БЦ вирусын халдвартай бол тэмбүү болон сүрийн өвчнөр өвдөж байсан бол архаг хууч өвчний улмаас эмчийн хяналтанд байдаг бол эрсдэлтэй зан үйл бүхий хүмүүс цусаа өгөхөөс бүр мөсөн татгалзаарай. Хэрв танаа хамт олон 100-аас дээш хүнтэй ажлын байран дээрээ донорын өдрлөг зохион байгуулах хүсэлтэй бол манайд хандаарай. Утас 7128572739 3 94 98 2857